Би нэг бичиг өгсөн. Энэ сумдын эмнэлгүүд буюу анхан шатны эмнэлгүүд гүйцэтгэлийн санхүүжилтээр авсан мөнгөөрөө ур чадварын нэмэгдэл, салингийн нэмэгдлээ тооцож чадахгүй байгаа. Аудитынхаа яагаад гэвэл акт тавьдаг. Ингээд хоорондоо зөрчилдөцсөн. Уулын эрүүл мэндийн салбарт гүйцэтгсэн ажлынхаа мөнгийг авчаад тэрийг хэрэгжүүлэхэд төрийн хууль тогтоомжтой зөрчилдөд байнгээд акт тавьдаг асуудал. Хүмүүсийн төлөө, эрүүл мэндийн төлөө ингээд үйлчлэгээ үзүүлээ, тэр мөнгө авчихад буцааж ашиглаж чадах байждаг. Баахан мөнгөний үлдэгдэлтэй дансандаа үлдчихдэг. Тэр орон нутаг сумн дээр ажиллаж байгаа өрх гэр эрүүл мэндийн төв хүмүүс нь цалин хангамж нь багтай, найс чаас шилжүүлдэгөн явагддаг. Сүүлдээ бүр эмчгүй болох нөхцөл байдалд орж байна гэж. За энэ дээр нь хариулт өгөөч. Монгол Улсын Эрхэн Хавдтын Хурлагч Самбуун юм байна. Бид энэ сумдын эмнэлгүүд дээр хийгдэж байгаа энэ өмнө бол таны асууад байгаа энэ сумдын эмнэлгүүдийн тэр урамшуулал дээр акт тавьсан асуудлыг бүх орон нутгийн дахь төрийн аудитын байгууллагаас судалгаа аваад энэ дээр ямар асуудал яригдсан бэ гэдээ судалсан. Энэ дээр бол Говь Сүмбэр аймаг дээр болон Орхон аймаг дээр энэ сумдын сумдын эмнэлгүүдийнх нь энэ ажилтнад олгосон урамшуултаа акт тавьсан асуудлаас энийг нэг мөр шийдэхэр эрүүл мэндийн яам болон сангийн хамтаа ярилцаад тэгээд таны бичгэнд хариу бэлтээ төрүүлсэн байна.